Иргэдэг хямдүртгээр 10 соцч болох хөтөлбөрийн хүрээндээ буян тухай 1-2 цаг хөтөлбөрийг өнгөрсөн хугацаанд барьж ашиглалтанд оруулснаар иргэдэд зах зээлийн үнээс хямдар буюу метр квадрат нь 1.2-аас 1.3 сая төгрөгийн ханшаар тухайн үедээ борлуулагдаж байсан. Тэгвэл одоо буян тухай 2 хороолтын 2 дугаар ээлж болох 1562 айлын орон сууц санхүүжилтгүйн улмаас зарцаагдаад байсан юм. Тэгвэл энэхүү зарцаагдсан барилгуудын хөрөнгө оруулалтыг өнөөдрийн засгийн газрын хурлаанаар бүрэн шийдвэрлэлээ. Өдрийн засгийн газрын хурлаанаар Төрийн орон сууц корпорацийн дуусаагүй 1562 айлын орон сууцыг энэ оны 10 сард ашиглалтанд оруулахаар ихэдээ тогтоолын шийдвэр гаргалаа. Ингээдтэй Монгол Улсын Хөгжлийн банкны зээлээр үргэлжлүүлэн байрхах юм ихэдээ шийдвэр гарсан. Өмнө нь бол Төрийн орон сууцны корпорац хэрэгжүүлж байсан бол за энэ удаад бол баланс руу шилжүүлснээр энэ барилгыг энэ онд багтаан ашиглалтанд оруулахаар боллоо. 1562 айлын орон сууцны 972 нь буян тухай 2 хороололд үлс нь орон нутагт байгаа. Эхлээд эдгээр орон сууцнуудыг бүгдийг нь гүйцээж ашиглалтанд оруулсны дараа ямар хэлбэрээр иргэдэд эзэмшүүлэх шийдвэрийг гаргах юм бэ? Түрээслэх үү эсвэл ипотекийн зээлээр худалдах үү гэдгээ эзлэх юм байна.